Рут ном. Энэхүү ном нь Бурхан эзэн хэрхэн хүний эгэл амьдралын баяр жаргал, гуниг зовлон анхаардаг тухай өгүүлдэг теологийн урлагийн бүтээл юм. Уг номонд 3 гол дүр гардаг. Бэлэвсэн эхнэр Наоми, Моаб бүсгүй Рут, Израиль тариачин Боаз. Тэдний түүх 4 бүлэгт хуваагдсан байдаг. Ингээд нэг бүрчлэн харцгаая. Нэгдүгээр бүлэг нь шүүгчид захирж байсан өдрүүдэд хэмээн эхэлдэг бөгөөд энэ нь бидэнд Израилийн түүхийн хүнд хэцүү үеийг сануулдаг. Тэр үед Бэтлехэнд амьдарч байсан нэгэн Израиль гэр бүл ган амшигын үеэр амь зуулга ирэн Израилийн эртний дайсан Моаб нутаг руу нүүж байгаагаар үйл явдал эхэлдэг. Тэнд очиод өрхийн тэргүүн илий мэлих нас бардаг бөгөөд мөн түүний 2 хүн Рут, Орпа гэх Моаб эмэгтэйчүүдтэй суудаг. Гэвч удалгүй 2 хүн нас барцгааж тэдний их Наоми нь Руттэйгээ үлдэнэ. Харь нутагт хорогдох зүйлгүй болсон Наоми нутаг буцахаар шийдэж 2 бэрээ Моаб үлдэхийг хүсдэг. Харь үндэсний бэлэвсэн эмэгтэйчүүд Израиль амьдрах хэцүү гэдгийг тэр мэдэж байв. Орпа явахыг зөвшөөрсөн ч Рут татгалзав. Рут Наоминд үнэнч байсан тул таны явах газарт би явна. Таны суух газарт би ч сууна. Таны ард түмэн миний ард түмэн. Таны бурхан миний бурхан болог гэж хэлдэг. Ингээд тэр 2 Израиль буцан ирэв. Энэ бүлэгт Наоми нэрээ өөрчлөн Мара болгодог бөгөөд энэ нь еврей хэлээр гашуун гэсэн утгатай байв. Тэр маш их уй гашууд автсан байлаа. 2 дугаар бүлэгт тэр 2 хэрхэн хоолоо олж идэх вэ хэмээн ярилцаж эхэлдэг. Энэ үе нь 10 хураах улирал таарсан байдаг бөгөөд Рут идэх зүйл олохоор гадагшаа гарна. Түүнд Бооз гэдэг хүний талбай дээр хаягдсан үр түүх боломж олддог. Бооз нь Наомигийн хамаатны хүн аж. Бооз бол баян, бас нэр хүндтэй хүн байв. Тэр Рутыг анзааран түүний тухай мэдэж авсны дараа Рутэд маш өгөөмөр хандав. Тэр харь орноос ирсэн Рутэд онцгойлон хандаж өөрийнхөө талбайгаас үр түүхийг зөвшөөрлөө. Үүгээрээ тэр тоороо дээрх хуулийн нэгэн заалтыг биелүүлж байв. Тэр нь ядуус болон цагаачтад өгөөмөр хандах хууль байв. Бооз Рутыг Наомид үнэнч байгааг хараад үнэхээр гайхжээ. Тэр Рутыг юрөөн эзэн чамааг шагнах болно гэж хэлжээ. Рут гэртээ буцаж ирээд Наомид хэлтэл Наоми асар их баярлан Бооз чинь биднийг аврах садан төрдийн хүн юм шүү дээ гэж хэлжээ. Садангийн аврагч гэж тэгвэл хинбэ? Энэ бол тухайн цаг үеийн Израиль заншил байв. Хэрв ямар нэгэн эрэгтэй хүн нас барж ардаа бэлэвсэн ихнэр өнчин хүүхдүүд эд хөрөнгөө үлдээсэн бол садангийн аврагч тэр бэлэвсэн эмэгтэйтэй сууж газрыг нь өвлөн авч тэр гэр бүлийг хамгаалтандаа авдаг. Наоми гэр бүл нь ингэж аврагдах боломж гарч магадгүй гэж боджээ. 3 дугаар бүлэг дээр Наоми Рут 2 Боозд өөрсдийн нөхцөл байдлаа мэдүүлэх төлөвлөгөө зохиов. Рут бэлэвсэн эмэгтэй гашуудлын хувцас тайлаад дахин хүнтэй гэрлэхэд бэлэн байгаагаа илэрхийлэн хувцасладаг. Тэгээд Рут шүн болсон хойно утрам дээр очиж Боозтой уулздаг. Түүнийг ирэхэд Бооз нойрноосоо сэрээд ихэд гайхав. Рут шууд зорилгоо тодорхой хэлээд Боозас түүнтэй сууж гэр бүлийг нь аварч өгөхийг гуйлаа. Бооз Рутийн Наомид үнэнч байгааг хараад улам биширжээ. Тэгээд Рутыг нэр төртэй сайн эмэгтэй гэж хэлжээ. Энэ үг нь сургаалт үгсийн 31-р бүлэгт гардаг үг л дээ. Тэгээд Бооз Рутыг маргааш болтол хүлээ гэж хэлжээ. Тэр хотын удирдлагын өмнө хууль ёсоор бүхнийг хийж Руттэй хамт Наомиг аврахыг хүсжээ. Рут гэртээ эргэн ирж Наомид болсон бүхнийг яриад хамтдаа баярлан хүлээв. 4-р бүлэг дээр энэ бүхэн биелэлээ олдог. Гэхдээ Боозас ч ойр төрлийн хамаатан Наомид байдаг бөгөөд тэр нь ч гэсэн Элимелекийн эд хөрөнгийг эзэмшиж Наомиг хамгаалтандаа авах сонирхолтой байсан боловч Рут хэмээх Моаб эмэгтэйтэй гэрлэх ёстой гэдгээ ухаарад уг саналаасаа татгалздаг. Бооз Рутийн хүн чанарыг мэддэг тул Наомигийн нөхрийн үлдээсэн эд хөрөнгийг өвлөн Руттэй гэрлэв. Рут Бооз 2 хоёулаа энэ гэр бүлд үнэнч ханджээ. Ингээд 1-р бүлэг дээр гардаг бүх уй гашуу эдгэрч байгаагаар дуусдаг. Нөхөр хүүхдүүдээ алдсан Наомид бэрэн болсон Рут бүсгүй дахин хүнтэй гэрлэж хүү төрүүлэн баяр жаргал авчиржээ. Энэ номын эхлэл болон төгсгөлийн харилцан уялдаа нь үнэхээр ухаалаг. Номын эхэнд уй гашуу болоход Рут үнэнч үлдсэн бол Бооз бүх зүйлийг үнэнчээр хийснээрээ энэ гэр бүл эргэн сэргэж байгааг харуулдаг.
Энэ жишг номын 2 ба 3 дугаар бүлэг дээр ч ажиглагддаг. Энэ хоёр бүлэг тус бүр Наоми Рут хоёрын төлөвлөгөө зохиож байгаагаар эхэлдэг. Төлөвлөгөө болгоно нь Рут Боаз хоёрын уулзалтанд хүргэдэг. Тэгээд Рут Наоми хоёр үр дүнг нь баярлан хүлээдэг. Рут номын дизайн үнэхээр гайхалтай байгаа биз? Уран сайхны энэхүү дараалал нь нэг зүйлээрээ анхаарал их татдаг. Энэ түүхэнд ертөнцийн эзэн бараг дурддаггүй. Гол дүрүүд эзний тухай цөөхөн удаа дурддаг. Харин өгүүлэгч энэ түүхэнд эзний хэрхэн оролцож ажилласан талаар огт дурсдаггүй. Энэ үнэхээр гайхалтай. Их эзэн бүх үйл явдлын ард гол дүрүүдийн амьдралыг хооронд нь холбон ажиллаж байжээ. Наоми уу гашууга хараад эзэн өөрийг нь шидгэж байна гэж бодсон бол их эзэнт түүнийг эргүүлэн тэнхрүүлэх төлөвлөгөө байсан бөгөөд үүндээ Рутийн үнэнч бөгөөд зоригтой чанарыг ашигласан байна. Наоми ийхүү ил ашиглажээ. Гэхдээ энд Бооз гэгч өгөөмөр бөгөөд үнэнч тариачны оролцоо их байсан. Мөнхийн эзэн Рутийн эр зориг Боозын шударга чанарыг ашиглан Наомигийн гэрийг аврав. Энэхүү түүх эзэн өөрийн хүслээ хэрхэн хүний хүсэл шийдвэрээр хэрэгжүүлдгийг харуулдаг. Тэр өөрийн үнэнч дуулууртай хүмүүсээрээ дамжуулан энэ дэлхийд аврал хамгаалтаа хэрэгжүүлдэг. Энэ бүхэн номын төгсгөлд улам тод харагдана. Энд Боозын ургийн бичиг гарах бөгөөд түүний хүү Обед нь Давид хааны өвөг эцэг болсон бөгөөд тэрхүү Давид хааны удмаас аврагч төрөх ёстой билээ. Эгэл нэгэн хүний түүх гив гинэд бүх хүн төрлөختөнд аврах эзний агуу төлөвлөгөөний чухал хэсэг болж иргэдэг. Бидний амьдралын энгийн үйл явдлууд хэрхэн их эзний төлөвлөгөөний нэгэн хэсэг болж болохыг энэ ном бидэнд сургадаг юм аа. За, энэ Рут ном байлаа.